Монгол улсын үндсэн хуулийн 29-р зүйлийн 3-р заасан зүйл бол 3-р заалтаар бол хэрвээ гишүүн гэмт хэрэг толбогдсон бол улсын их хурлын чуулганаар заавал хилцэх тухай заалт үндсэн хуулийн заалт байгаа. Бид нэгдүгээр тнийгэ чад мөрдөх ёстой. Хэрвээ бид энэ асуудлыг цаашдаа шийдэхгүй юм бол улсын их хурлын нэр хүнд тэрнээс олгоосон төрийн нэр хүнд бол байж болзгүй юм хохирол учрнаа гэж бид ингэ харж байгаа учраас энэ асуудлыг ардын намын хурдан нэг тийшин шийдэж улсын их хурлын чуулганаар хилцүүлэх нь зүйтэй гэж бид ингэ харж байгаа. Эрүүгийн хэрэгний хувьд бол их хурлын гишүүн бол тийм ээ. Одоо яг хуулийн иргэдийн адил одоо үйлчлэл хуулийн үйлчлэл бол хамаарах бүрэн болцоо нэгдэж байгаа хэрэг. Энийг бол хуулийн мухардал гэж харах нь бол яг энэ цаа чи хүний их асуудал явагдаж байна. Хүчрхийллийн асуудал явагдаж байна тийм ээ.